Отож манал бурхны магтаал тарин оршив. Бие хэл сэтгэл гуравт манал бурхны лагшин зарлиг тааллын адис чаналав шингэж энэ адил эцэг эх тэргүүтээ хамаг амьтан манал бурхны адис чаналвыг хүртэж бүгд өвчин зовлонгүй амар амгалантай байх болтугай. Нигүүлслээр бүхнээ тэгш төгс ялж нөгтсөн нэрийг нь дуулах төдийд муу заяаг арилгагч, хорт сэтгэлийн өвчин арилгагч эмийн маналай. Бэндүүрийн гэрэлт хаан түүнээ мөргөн тахимоо. Хамаг амьтан амгалан хийгээд амгалангийн шалтгааныг төгс олох болтугай. Хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас эгнэгт харгацах болтугай. Хамаг амьтан зовлонгүй амгалангаас хэзээд үл харгацах болтугай. Хамаг амьтан ойр хол садагнан тачаах өслөн уурлахаас ангид тэгш сэтгэлээр орших болтугай. Энэлэгч амьтан бүхэн манал бурхны адистадын хүчээр элдэв өвчин зовлонгоосоо түргэн гэтэлж эгнэгт эрүүл энхээр мөнхөд амьдрах болтугай.